Сайн надаа 12 15 зүйлийг эхэлж байна. Йоо, тийм зааш хөртөөслөө штэ. Бодвол гоё мэдээтэй өстэй. Чамаг амжиж ирэхгүй байх гэж удаад нэвтрүүлгийг эхлүүлчихлээ. Сайхан мэдээтэй. Манайх хагас шгшээ шалгарсан гоё нөө. Баяр хүргэе. Чамаг амжилттай оролцсон гэж мэдээд өссөн юм аа. Сайн бэлтгэл хийр чинь. Амжилттай оролцсон мэдээч штэ, тий? Тэрч тийм л тий. Гэтэ яг тэмцээнд орохор ч өөр штэ бэлтгэлээс олон хүний өмнө гараа сандарна. Ичин хамгийн сайн хийж авдаг зүйлээ хийж ахтаа үгүй сандрахгүй юм арийн. Хүн тэмч мэдээ сандарна штэ. Олон хүний дунд ороод өөрөөрөө тоглож багийнхныгаа мэдрэн гэдэг чинь тийм ч амар зүйл биш штэ. Нэг хоёр. Ингээ эргүүлээ. А дээш юм уу? За за одоо за. Нэг хоёр гурав. За нэг хоёр шүү. За одоо дахиад. За 1 2 3 1 2 3 4 5 6 7 8 9 10 гитар. Йоо. Та хөдөлгөөнөөс юм хийж лэрээ. Хаа харин тэг юм бэ? Тэнд зур амсгачих. Харин тий. Цэ жоохон амсгаага дараа тий чи за. Энэ юм аа. Энэ TikTok хийдэг охин баггүй юу? Аа за. Энэ хараа үснө үрдний стэйгой цогсон байгаа тийчээс айгүй хөр хийм биш. Миний охин яа дэ үсэн ингэ тайруулчих юм уу? Хүүе. Надаа богино ус цохихгүй штэ. Зохноо, цохилгүй. Чи харалт ээж нь ингэ цогцсон байгаас нь ерөөхдөө тэнгууд чи надаас илүү юм ингэ шүмбүр шүмбүр юм чи цохин штэ. Хүүе, миний татлагын цаг болж штэ. Нөө за. Хүүе, яах юм миний охин? Үчи ингээ яваач юу? Гүй би энэ тод уцтай явж чадахгүй ичмээр штэ. Яад ичмээрэд гин чи чи харин ч хөргө харагдаж байгаа. Тод уцтай явахаар хүүхдүүд бүгд яг надлал хараад байгаа юм шиг санагдаад байдаг аахгүй юу? Үгүй харин ч хөргөн бахгүй миний охин гой ялгараад өнгөлөг цоглог орчин үеийн дандаа хүн болгоно нэг юм хаар ч юм уу цагаан ч юм уу юм бараа өнгө ховц өмсөөр хагаад тийм санагдуулдаг болсон байхгүй юу? Бусдаар чи ингээ хүүхэд насандаа л ийм гой тод ховцоо өмсөж ийм гой цоглог явахгүй бол хизээ явах юм? Хүүхдүүд намайг ийм гоё тод ийм үстэй ингэж босныг ерөөсө хараагүй штий. Гайхна бүгд ээрээ. Тэ харин ч гоёш бүгд гайхаал. Үу энэ ямар гоё юм бэ гэлтгий шнь. Миний охин ч одоо өдний насан дээр л гоё ингэж тод янз янз хувц өмсөөл, үс хэзээ янз янз болгоол. Юу нь бол ингэж эрх чөлөөтэй цоглог өөрийгөө нээж, өөрийгөө олох хэрэгтэй ахгүй юу? Хичүү надад ивгүү гэл бие барайлах юм чи хийжээч өөрийгөө олж нээж өөрийнхөөрөө ингэртэй ингэж байдаг шиг гой байж чадахгүй штт. Тэгэхэр чин харин хинийг өөрийгөө өөрийнхөөрөө биш хинийг нэг дуурайсан болчих юм шүү. Тэ харин ч зүгээр штт миний охин. Чи хин нэгний дуурайж үдчихээч л өөртөө ямар нэг юм зөгчөн үү зөхгүй байна уу болж өнө болохгүй байна уу гэдгийг олж мэдэн штт. Яцуда та нар гэрээс өөр газар өөрийнхөөрөө байж чаддаг уу? Зарим хүмүүс гэртэй байх та. Чи жоохон дуугаа ойчгал та. Одоо болно штэ. Гэтэл өмүүл цэцгээгээл зарим нь бүр дуулж бүжиглээл. Олны дунд орчхороо хилээ залхицсан юм шиг л дуугаа олоод өөртөө ихтгэлгүй ч юм шиг. Нэгэ сайн ургуур болчих юма тий. Яагаад гэдэм бол харин л тий. Мишэлээ. Чи ам зурганд авахгүй мó? Харин найз нь энэ их даалгавраа хийж дуусаагүй л юм. Манай мишэлч их дарах юм шүү. Чи надаа зурагнууд над руу явуулчих. За. Тэгэхээр зургаас нь нуугаараа за. Оо хэрэгтэй. Оо ээж таа баригдчихгүй юм сан. Сүнсээ дадгалсан байна. Тэгээл хилмэлээ гаргасан юм ээ. Тэгээд бүр болш. Бид нар бас хамт алуулж байна шүү дээ. Хөөе яагаад алуулна гэж яах вэ? Халиныг ээж чинь их хуучин сухан бохгүй юу? Хэрэгтэй. Үсээ задгаалсан байна. Хувц хонраа зөксгөн өмслөө гэдэргээд. Ер нь аав ээжүүд бид нарыг өр хор байхад их дургүй юм шиг байна. Тэгээд харин тийм ээ. За за. Халиныг нэг сайхан хөжим тавьчих. Ямар хөгжим явах юм? Фокси нөгөө нэг биш ээ. Түгэний байна. Аа. Халиунаас тэр ширээг холдуулчих. Окей. Энд яг бүгд багш ороод ирэхтэй.
яаж ина нэг юм л гэж байна. Энэ яасан бишэлтэй адилхан охин бэ? Нэг картаа. Юу? Яа шаардсан бишлээ? Яасан бэ? Яг адил. Тийм байгааз. Бишлээ энэ цамтаа яг адилхан байгааз тий. Чи нэг таних юм шүү. Гэхдээ би энэ танихгүй шүү дээ. Сайн? Танихгүй. Яг бас энэ хамтлаг. Энэ хамтлагийн фенүүдийн уулзалт аргаж болно гэж хэлсэн шүү дээ. Тийм үү? Тий. 15 цагс гэсэн. Амар гоё. Чи очих юм уу? Яаж ч заавал явнаа. Заавал зөвшөөрлөө гаргана. Чи очих юм уу? Явнаа. Би мэдээж явна шүү дээ. Йоо, эсгүүд ээ. Бишээлээ чи явах юм уу? Найз нь явахгүй ээ. Чи амартайж маргааш ирээрээ заа. Тарээ зөвшөөрлөх үл. Гэтэ явах юм би явнаа. Зөвшөөрлөх юм уу гарнаа. За за. Чи ширээ салж үзлээ. Дөө. Би яаж ч явах юм бодлоо. За яа. Халуунагийн ээж нь битгий зөвшөөрөөсэй. Энэ хід ирэхгүй бол би дуулж бүжиглээ. Бутахгүй юу? Энэ хід ирэхгүй ирэхгүй хасаа. Өнөр үсээ бүхгүй л энэ жигэр мартаг хийл бөө өглөн шүү. Тэм өглөн шүү. Тийштэй. Сүр насны дээрээд найзуудтай байхдаа илүү өөрөөрөө байдг нь илбэх тийм ээ. Аа. Мэдээж адил насны хэмжин сонирхолтой ч гэсэн ижилхэн штий. Харин манайд нөгөө уулзалтандаа явж чадах болов уу? Харин тийм ээ. Зарим ээж нь хатуун чатуу шүү. Бид нөгөө чиргэн бахта. Ээж нь чөлөө өгөөгүй юм байна л да. Ганцараа тоглолт үзэх нэ. Ашгуудыг ганцараа өөрөөрөө чөлөөтэй бүжиглж дуулаа. Одоо л нэг өөр хөрөө байх нь энэ. Халуун надаа ирэх болоогүй юм хтаа. Харин тийм. Гэтэ ер нь л ээж нь хатуу юм билээ шүү. Хоёр нөгөө нөө кино үзэх болохгүй юу? Аа. Тэгээд та хоёр ямар кино үзэх гэж аа? Тийм. Хосын кино юм уу? Эсвэл дайн тулаантай юм уу гэд. Та хоёр тэр юмнаас боруу юм сурчвал яах юм гэж мэдээдсэн шүү. Тийм үү? Тэгвэл баг ээж нь дагаад ирэх юм шүү тий. Харин тийм. Тэрний оронд баг ээл нэг хажид аваад явсан хамаагүй дэр. Харин тийм. Ингээд ээж нь хүүхдээ оройдох юм бол Халууна ээжээс бүхэл юм анаудаг болж штий тээ. Тий штий. Тин нэг охин зогсож байгааз. Тэр хэмшилтэй адилхан харагдахгүй нөө тийм дээ штий. Нэрээ адилхан юм тээ. Харин тий. Гэтэ хэмшил ирээг охсоо. Тийм дээ. Хитрхий дарах юм штий. Тоглолтны цаг боллоо. Төлөө гэлцэхгүй л хатлаа. Йоо, энэ хоёр юу хийж байгаа юм бэ? Би ирэхгүй гэж бодсон штий. Ганц өдөр чөлөөтэй ээжи гэж бодохоор ёо. Юу Халууна нэрээгүй бах та. Гэтэ айлгүй. Чи найзуудын хадунд илүү өөр хөрөө гэдэг үү? Эсвэл гэртээ байхаараа илүү өөр хөрөө гэдэг үү? Би лав хаач өөр хөрөө гэдэг вэ? Гэтэ зарим том чухал тэмцээний уралдаанд бие бариад алдаа гарах гэдэг. Харин манай хоёрын хувьд бол найзуудын хаажууд илүү өөр хөрөө туртай юм хийж чадчихжээ штэ. Харин гэрийнхний дураараа байх юм бол буруу зам руу орно гэдээ айгаад байдаг. Харин Мишэлийн хувьд бол гэртээ л өөр хөрөө байдаг. Харин анги дээр очихоро дууга ороогаад ингийнхнасаа их тусаарлагдмал болчих юм аа тий. Ингээ ботход хүүхэд бүр өөр өөр янзлагтай юм байна. Тэрийг нь зөв чиглүүлж ярилцсан чухал юм байна. За. Хөө. Хүү юм шилээ. Хүү ямар өрөөсгөлч хэлээ та? Ишэрта. Хүү ямар өрөөсгөлч бичнэ. Зүгээр анги дээр ингээл ярь шим хүрхэн биш. Анги дээр харин жоохон ингэж ирэхэд хичээд идэм аа. За юм нааш нь ичтийн сүртэй ичээс та өөр хараач. Тэгвэл дандаа нэг үсээ бооц ингээ дандаа формтой харцгаа. Одоо ингээ арсчаа л үнэ. Чи яг нөгөө дээрийн тоглолтын дээр ирэгүү? Аа ээж гал уу юм ба. Хөөе. Ариг гэлэхдээ чамаа очиагүй гэсэн шүү дээ. Ээж харин намайг нөгөө гарч болно гээд. Тэгээд би та нарыг ирэхгүй ах гэж удаад нүгтад очих гэсэн чи харин та нар ирсэн. Юунаас нь нүгтیں۔ Дараах охин чинь ингээ явж ийнгээ бүгд л мөл шүү. Мөл шүү. Харин би чамш ингээд ээж чинь зөвшөөрдөг ингээд намайг гаргадаг гэсэн болохгүй ш. Намайг ээд гадуур гараад гой дуу сонсоод найзуутайгаа гар ихэр ээж яах гээд байгаа юм чи гэртээ байгаа юм гэл. Манай ээж бол тэгдгүй ш. Чи гой үсээ тайруул хүснээ хүмүүс тод өнгө хөвцөлгээл. Манай ээж болохоор ингээд үсээ залгаад тахаа юунда ангалзаад байгаа юм чи гэл тод өнгө хөвцөмсгөр. Наа чи ямар жоох хүүхдүүд том болчоод би чиний орноос болохгүй яахгүй. Гэртээ ч чөлөөтэй, анги дээр ч чөлөөтэй. Би анги дээр гэхээс илүү гэртээ илүү чөлөөтэй байдгаа. Зарим хүмүүс өөрөөр хөрөөш бусдыг дахан дураах нь илүү байдгийм байна тий. Гэхдээ
Тэднээс сайн талыг нь олж харуул. Ямар үр дүнд хүрч болох талаар зочноос асуух уу? За тэгье. Арай 15 нэвтрүүлэг үргэлжилж байна. Өнөөдрийн зочноор сэтгэл судлаач, инхтүү ягч маань болон 23 дугаар сургуулийн сурчт маань хүрэлцэн ирсэн байна. За, манай хүүхдүүд ер нь хэр өөрийнхөөрөө байдаг вэ? Өөрийнхөөрөө байна гэхээр яг юу гэж ойлгож байна? За, ер нь бол ингэж ойлгож байгаа. Өөрийнхөөрөө байна гэдэг бол хүний даган дуурайж биш, ер нь бол өөрийнхөөрөө. Тэгээд хүний стайл одоо имижэр нь дүгнэх биш, өөрийгөөрөө яг гоё өөрийнхөө өөртөө зохицсон хувцас өмсөд өөртөө таалагтад явж ер нь болох байх. За. Бол өөрийнхөө байхыг хичээдэг боловч одоо бусдын одоо хараанд ингээд чиний энэ талтай байхыг тэрийг өөрчлөхийг хичээдэг. Тэгээд өөрийнхөө байхыг ер нь бол нэг юм ингээд жоох өөрийнхөө байхыг өөрөө дартаг бусдын хэлснээр хичээдэг зарим хүмүүс. Өөрийнхөө байх нь миний бодлоор болохоор өөрийгөө ингээд нээж ингээд бусдад чөлөөтэй харьцаж бусдыг даган дуурайхгүйгээр яг л өөрийнхөө зангаараа байхыг өөрийнхөө байх гэж ойлгодог. Миний хувьд болохоор ингээд хин нэгнээс хамаарахгүйгээр яг өөрийнхөө байгаа байдал сэтгэл хангалуун тэгээд ингээд хиний хажууд хим ингээд хиний хажууд үл хамааран ингээд бие барьдэн штэ тий. Яг тэр нь яг тийм биш ингээд хинч байсан хамаагүй тэр хүнийхээ хажууд ингээд яг өөрийнхөө өөрийнхөө хэлэх гэсэн үгийг хэлцдэг. Яг миний байр суур, миний үзэл бодол ийм байгаа шүү гэдгийг ингээд илэрхийлцдэг бол яг тэр нь гээд яг өөрөө байгаа л гэсэн үг гэж бодож байна. Бусдыг ингэж дагад дураад тэр юм байгаа юм чинь би тэгсэн яг энэтэй адилхан болох юм бол тэгж харагдах юм байна гэж бодлогоор яг өөртөө байдаг, өөрийнхөө үзэл бодлоор, өөрийнхөө стайлаар, өөрийнхөө өөрийн хэм маягаараа байхыг нь яг өөрийнхөө байна гэж боддсон юм болов. За, зочноосоо асууя, сайн байна уу? Танд өнөөдөр мэндийг хүргэе. За, өсвөр насныхаа бидний үеийнхээ яг ингээд өөрөөхөрөө байхыг хичээдэг боловч одоо хин нэгний хэлсэн үгнээс болоод ер нь бол ингээд өөрөөхөрөө байх байдлаа алддаг. Энэ нь яг юутай холбоотой байд юм бол? За, өнөөдөр энэ ярилцлаганд орж байгаа бүх хүүхдүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Их сайхан нэвтрүүлэг оролцож байгаа хүүхдүүдэд ялангуяа энэ сэдвэл их сонирхолтой сайхан сэдв байх. Тэгэхээр өөрөөхөрөө байх гэдэг талаар энэ хүүхдүүд өөрсдийнхөө сэтгэлдлийг маш сайхан өөрийнхөө хэрэг хэмжээнд тайлбарлаж байна. Ерөнхийдөө зүгээр энгийн үгээр хэлэх юм бол тийм ээ, өөрийнхөө байна гэдгийг юу хэлж байгаа юм бэ гэхээр бид бүхэн бүгдээрээ хувь хүн, бүгдээрээ хоорондоо адилгүй, бүгдээрээ ялгаатай. Бүгдээрээ насны хувьд өнөөдөр өсвөр насны нэг ангийн нэг сургуулийн одоо нэг хүйсэн гэх охтууд ирлээхэд бүгдээрээ одоо 6 хүүхэд байхад 6 янз байх жишээд. Айлд одоо жишээлбэл 5 хүүхэд байхад 5 янз байх юм. Тэрийг хэлж дээ, тэ. Тэгэхээр өөрийнхөө байна гэдэг нь хамгийн гол нь хүн өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Итгэлтэй байхын тулд өөрийг одоо байнга хүүхдэд хөгжүүлж явах хэрэгтэй. Тарих оюун ухаанаа байнга хөгжүүлж, өөртөө байнга одоо суралцаж, өөртөө одоо итгэлтэй байхын тулд мэдлэг боловсрлоо дээшлүүлж, тэгээ их юм сурч, тэгээд одоо өөрийг хэлбэл өөрийнхөө зам байдлаар өөрийгөө одоо илэрхийлэх тийм чадвартай, тэгээ хэнийг ч одоо дуурайж дагахгүй, тэгээ дээр нь одоо өөрт байгаа өрмөц одоо сайн ямар зан чанар байна тэрийгээ одоо бусдад ойлгуулах, өөрийгөө байгаагаар нь илэрхийлэх, өөрийнхөө дотоод сэтгэлийг чөлөөтэй бусдтай одоо хуваалцах ийм зүйлүүдийг бас хэлж болно. Тэгээ өөрийнхөө байх гэдэг нь хинээс ч одоо үл шалтгаалах, тэгээ өөртөө байгаа тэр одоо онцлог зан чанар, бусдаасаа ялгагдж байгаа тэр зүйлүүдээ илүү гоё тод гаргаж өгөх хэрэгтэй. Одоо ингээд бусдыг даган дуурайснаар ингээд бид нарт ямар сөрөг үр нөлөөтэй болдог вэ? Уул нууст бусдыг дагаж дуурайх гэдэг чинь тийм одоо учир дутагдaltaй зүйл биш. Байнгын одоо сайн сайхан юмыг, байнгын одоо эрэг зүйлийг бусдаас сурсан маш их чухал. Тэгээд аль болохоор хүний сайн сайхан зан чанарыг тусгаж авах, хүний сайн сайхан зүйл мэддгээс нь тус юу суралцаж авах хэрэгтэй. Тэгээд одоо өөрийгөө байнга хөгжүүлнэ гэдэг чинь тэрийг хэлээд байгаа. Тэгэхээр өөртөө итгэлтэй байна гэдэг чинь хүн ихийг мэдж, ихийг чаддаг байх юм бол тэр хэмжээгээр өөртөө итгэлтэй байна. Өөртөө итгэлтэй байгаа хүний царай зүснээс нахуулаа, гадаа төрхөөс нахуулаад өөртөө итгэлтэй хүн чинь толгоо одоо ингээд дээгүүр харсан, харц ийгцэн, нуруу тэгшгэн,
хөл гараа зүв тавьсан, бусадтай гоё инээмсэглсэн, тийм дандаа таатай эрэг одоо тийм байдлуудыг харагдуул. А өөртөө итгэлгүй тодорхой хэмжээгээр өөрийнхоороо байж чадгүй усуд айх, одоо хулжих, мөрөө хавчих, харцаа бууруулах, дуу султай байх гих мэтэр янз бүрийн зүйлээр илэрхийлэгддэг. Тийм болохоор өөрийнхоороо байх нь хамгийн чухал. Аха. За манай хүүхдүүд хэр өөртөө ихтэлтэй вэ? Яг ямар үед яхаараа та нар өөртөө хамгийн ихтэлтэй болдог вэ? А яг аав ээжийнхээ хажууд юм уу, яг дотны хүмүүсийнхээ хажууд ингээд урам сайшаалж авах юм уу, яг тэр үедээ өөртөө илүү ихтэлтэй болоод ингээд илүү зоригтой болдог. Ингээд өөрийнхөө дуртай ямиг хийвэл нэлээ өөртөө ихтэлтэй. Тэгээд ингээд хүний хажууд өөрөө яг юу хийдгээ мэдэрч байгаа бол тэгээд тэр нь Одоо чиний мэддэг зүйлийг хүмүүс ярьж байгаа шүү дээ тий. Тэр зүйлийг ингээд би бас энийг мэддэг шүү. Би энийг ингээд хэлж эднэрт ингээд яг хэлж ойлгуулах хэмжээний шүү гэд ингээд яг өөртөө чаддаг зүйлийг л хийхдээ өөртөө ихтэй байдаг. Гэр бүлийнхэнтэйгээ тэгээд дотны найз нөхөдтэй ерөөд бол дандаа өөрхөр байдаг. Тэгээд одоо дүнгийн шинхэн танилцсан ч юм уу тийм хүмүүстэй жоох өөрхөр байдаггүй. Гэтэ жоох ингээд одоо 2-3 цагийн дараа ч юм уу ингээд яг өөрхөр болоод эхэлчдэг. Ерөөд бол ер нь яг өөрхөр байдаг. Босод хүмүүстэй муу цаа одоо зан чанарын нэгээ хэлээ. Буруу зүйл нэгээ зүг болохгүй гэхдээ эн чинь миний би өөрийнхөө байна штэ гэх юм уу? Энэ нь зөв хандлага уу эсвэл буруу хандлага уу? Ер нь бол өөрийнхөө байх гэдэг нь штэ хүмүүстүүдэд хамгийн гол нь одоо саяны тэр охин хэллээ. Өөрийнхөө би байх дуртай гэдэг нөгөө чаддаг юм аа. Тэгэхээр нөгөө өөрийнхөө мэддэг чаддаг юмд хүн болгон өөртөө итгэлтэй байдаг. Аа тэгээд хүмүүстүүдэд анхааруулад хэлэх нь хүн ер нь бүрэн төгс юмыг мэднэ гэж байхгүй. Тийм болохоор магадгүй энэ охины одоо мэддэг зүйлийг чи мэдэхгүй гэж болно. Чиний мэддэг зүйлийг танаа найз одоо мэддэггүй байх жишээтэй. Тийм болохоор хүн мэддэг, чаддаг, сурсан одоо жишээлбэл спортер хичээлдэг юм бол гимнастик хичээлдэг бол гимнастикт одоо олгуудад тэмцээнд орж исэн бол өөртөө ихтэй бие бэлдээ сурчсан, урлагийн янз бүрийн одоо урлагийн үзлэгт оролцож исэн, дуун дуртай хөгжим тоглодог тийм хүмүүсд бол нилээ ихтэй ингээ сайхан байдаг. А ихтэйгүй байгаа тохиолдол нь яадгүй гэхээр хүүхэд ерөнхийдөө одоо ямар байдлаас тийм ихтэйгүй байдал ажиглагддггүй гэхээр За энийг би одоо нэг эргэлзэх алдаа гаргачих вий дэ. Алдаа гаргаад хүмүүс намайг одоо буруугаар ойлгочих вий дэ. Миний одоо дутагдлыг таньчих вий дэ. Намайг одоо ингээд өөр хүнээр төсөөлчих вий дэ гэд хүүхдүүд их эмзэгэлдэг. Алдаанаас их айдаг. Тийм учраас болж өгөл вэ шүү дээ. Алдаанаас айх хэрэггүй. Ерөөсөө амжилтад хүрсэн хүмүүсийн ихэнх нь алдаа гаргадаг. Ягдгүй л анхудаа хийж байгаа. Ягдгүй л мэдхгүй зүйлээ оролдож байгаа. Алдаанаас юу ч айх хэрэг байхгүй. Алдсан хүн чинь тэр алдаан дээрээ суралцаж шинийг олж нээдэг. Тийм учраас баян гот айдастай, төгшүүртэй. За би одоо шалгалтанд унчих юм биш байгаа да. Би одоо ийм сул дорой гэдгийг мань хүн мэдчих юм биш байгаа да. Гэт ингээ айгаад эмээгээд ах юм бол нөгөө өөрөө өөрийгөө хөгжүүлэх, өөртөө ихтэлтэй байхт нь айгүй саад болно. Тийм учраас заримдаа хүүхдүүд ер нь өөртөө байгаа сайн зан чанарыг бусдад түгээх, найз нартай өөрийнхөө талаар дэлгэрэнгүй сайхан ярьдаг байх, өөрийгөө айгүй боломжийнхаа хэрээр бусдад ойлгуулахыг хичээх. Тэгэхэд дээр нь одоо хүүхдүүдэд хандаж хэлэхэд ер нь юмнаас ингэж айж эмээж бэргэж хэрэггүй. Ил тод хэлэх тусмаа харилцаж байгаа хүн чинь ил тод ярианаас чи өөрийн чинь мэднэ. А дотроо нуугаад дотгошоогоо байх юм бол хинч ямар охин бэ, ямар авьяастай юм бэ? Одоо энэ хүүхэд юу бодож байгаа, санаж байгаа өөрийгөө илэрхийлэх тэр сул байх юм бол өөртөө ихтэй байж чадахгүй. Би орчин дөрнө ингээд хүүхдүүдэд ажиглаа харангуут зарим нь эцэг эхийн хүүхдээ ингээд бусдадтай харьцуулж яг тэр тийм байна, ийм байна, тэр онд сурж байгаа чи яагаад тэгэж болоогүй юм бэ гэд тэр хүүхдээ ингээд өөртөө ихтэй байдлыг нь эцэг эхийн ингээд бууруулдаг. Тэгээд зарим нь болохоор ингээд танилын хүрээнд ингээд тэр хүүхд чи амар тэгэж харагдаад байна. Тийм хувц өмсөө чи тэхгүй бол чи үнэхээр сони юм аа гэдгээ тэнгүүд тэр хүүхд ингээд хитрхийх гадаа төрхөө өөрчлөөд ингээд буруу ингээд бас л ингээд өөртөө итгэх итгэлээ алдаад ингээд
хитрхийн хитгээ тэтэрхийн ингэж будмал болох юм уу тиймэрхүү асуудлууд гардаг. Тэгээд зарим нь эсвэл бүр сэтгэл нь готраад эсвэл урам нь хугараад ингээд буруу зам руу ч юм уу орох юм уу тиймэрхүү асуудлууд гардаг. Тэгээд тэр хүмүүстэй зөвлөж хэлэхэд аа тий. Ер нь би түрүүн хэлсэн тийм ээ өөртөө ихтэй байхын тулд хамгийн гол нь өөрийнхөө оюун ухааныг хөгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр оюун ухааны хөгжүүлнэ гэдэг маань ном их унших хэрэгтэй, бусдаас суралцах хэрэгтэй. Тийм байга цагт бол өөртөө ихтэй байж чадна. За яг магадгүй энэ охины хэлснээр зарим одоо эцэг эхчүүд зарим гэр бүлд бас өөрийнхөө хүүхдийг үнэлэх чадвар дээр бас сул дорой байдаг. Тэрэн дээр бол одоо хүүхдээ зөвхөн хичээл хийчи илүү дутуу одоо өөр юмар оролдоод хэрэггүй гих жишээтэй. Тэгэхээр үл тийм хүүхдүүдэд одоо өөртөө ихтэй хүүхдүүд их найрсаг харьцаж тэр хүүхдэд байгаа одоо сайн чанар дээр нь төшөглээд шүүмжлэх биш гоочлох биш дутагдлыг нь учиргүй хил заахаас болж өгөл зайлс хийгээд өөрт нь байгаа сайн сайхан зан чанар өөрийнх нь одоо царай зүсэнд байгаа гоё зүйлийг урам хайрлаж дэм үзүүлж дэмжлэг үзүүлж тэдэнтэй бүр дотн найрсаг харилцаагаа үүсгэж дотн дулаан яриа өрнүүлж тойрч одоо санаа бодлын чөлөөтэй илэрхийж дотоод сэтгэлдээ шаналж байгаа тэр зүйлийг уудалдаг байх хэрэгтэй. Тэгэх юм бол тэр охин яванда найзаасаа сайхан урмын үг сонссон юм чинь. Миний найз миний сайхан чанарыг надад сайхан хилээд ойлгуулад өгсөн юм чинь. Би найзынхаа итгэлийг алдахгүй. Тэгвэл би улам сайн хичээх болно гэх жишээтэй. Тэгээд хүндлэнгийн хүний юу хэлэх хамаагүй өөртөө их ихтгэлтэй байх хэрэгтэй. Тэгтээ өөрийнхөө байна гэд бүр замбраагүй дураараа авирлна гэсэн бас үг биш шүү дээ. Тий. Энийг бас давхар анзаарч явах хэрэгтэй. Бидний урилгыг хүлээн авч бидэнд маш хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл өгч өөртөө ихтгэлтэй байх нь ямар чухал болохыг өөрөөгээ алдахгүй байх нь биднэрт ямар хэрэгтэй болохыг бас тайлбарж өглөө. Тэгээ хүрэлцэн ирсэн хүмүүстээ болно. Танд маш их баярлалаа. За баярлалаа. Бүгдээрээ баярлалаа. Тэгэ та нар өөрийнхөө давуу талыг мэдэж авах юм бол хаач өөрийнхөө байж чадхаар байгааз шилжилтийн насанд ирэл өөрийгөө ярьж хайдаг юм биш үү те. Чи ямар сайн талтай, ямар дутагдaltaй энийг эртнээс олоод мэдчих юм бол хинээр чиглэлтгүй хиний цажууд өөрийнхөө байж чадна. Ингээд өнөөдрийн дугаар таамт байсан. Та нартай баярлаа. Баяртай. Баяртай. Өөртөө ихтэй гарээ. Woo!